За, зам тавиад өгөөрэй. Дараачих нь паспортоо үзүүлнэ үү? Америкийн Нэгдсэн Улсад тавтай морилно хадагтай. Хайрт Роуз минь, ээж та хоёрыг маш их санаж өдөр болгон боддог. Хамгийн чухал сонин гэвэл би ажилд орсон. Бас өрөө түрээсэлж амьдарч байгаа. Өнөөдөр гэрээс чинь ингэж захиа ирэхийг харах сайхан байна. Ирланд улсдаа Ирланд охин болохыг цаг үргэлж хүсэхээ би болимоор байна. Гэрээ санах чинь яг л бусад өвдөлтийн адил арилдаг зүйл. Чи надтай бүжиглэх үү? Би Ирланд хүн биш ээ. Чи тэгвэл Ирланд бүжгэн дээр юугаа хийж явсан юм бэ? Би Ирланд охидод маш дуртай. Би нэг Итали залуутай танилцсан. Бид хоёр амралтын өдрөөр Кони арал руу явах гэж байгаа. Гоё байгаа биз? Чамд усны хувцас байгаа мó? Хувцсныхаа дотуур нь өмсдөг гэж хэлэхгүй яасан юм бэ? Би чамайг мэддэг л гэж бодсон шүү дээ. Тони. Би чамаас нэг юм асууя. Чи тэгэхээр өө арай эрт байна гэх байх л даа. Гэхдээ манайд очиж оройн хоол идэнгээ гэр бүлтэй минь танилцах уу? Дуртай яа. Чи Итали хоолнд дуртай юу? Алдаа гаргах тоолонд чинь би асгарчихлаа гэж хэлнэ. Сайхан санаа байна. Асгарчихлаа. Дөнгөж сая чи хамаг юмыг зав оруулчихлаа. Дахиад эхэлье. Чи бэлэн үү? Бид нар Ирланд хүмүүст дургүй гэдгийг хэлэх хэрэгтэй. Ой ой. Яасан? Дургүй штэ. Энийг хүн бүр л мэднэ. Аль бос. Надад үнэхээр харамсалтай. Тэрнийг хэзээ оршуулах юм? Чи гэртээ харимаар байгаа биз дээ. Хэрвээ би гэртээ харивал чамд ямар байх вэ? Би маш их байна. Намайг эргэж ирэхгүй байх гэхээс үү? Тийм ээ. Гэрэл бол гэрэл шүү дээ. Ирланд одоо чамд их хол санагдаж байгаа байх та. Саяынх Жим Фаррел мөн үү? Тэрнтэй азтай бүсгүй суун да. Би дэлхийн нөгөө захад амьдардаг. Энд чи тэндээс дутахгүй сайхан амьдарч чадна шүү дээ. Чи буцаад явчихвал надад хэн ч үлдэхгүй. Чамайг эндээ надтай үлдээсэй гэж би хүсэж байна. Гэрэл бол гэрэл шүү дээ.